Хөгжлийн банкнаас зээл авахдаа анханасаа буцааж төлөх бодолгүй авсан. Эсвэл улс төрчдийн нөлөө орсон гэд нийтдээ 1.7 ихнээ төгрөгийн чанаргүй актив үсжээ. Эдийн засгийн хурц хуруулсан санхүүгийн институцыг 2011 онд байгуулж үйл ажиллагааг нь эхлүүлсэн ч цаашид хэвийн ажиллагаа хүндрэлтэй болсныг дээрх тоо мэдээллээс харж байна. 5 гишүүнээс бүрдсэн анхны хэсэг Хөгжлийн банкны өнгөрсөн хугацаанд олгосон зээлийн түүхтэй танилцаж хөндлөнгийн аудит оруулна. Энэ мэдээлэлд үндэслэн шүүхт гаргасан нэхэмжлэл болон 26 компани цаашид зарлах 40 гаруй компаний мэдээллийг нэгтгэж улсын хуралд танилцуулах юм байна. Гичнээн одоо ажихаа нэг гичнээн төргийн зээл авсан. Тэр нь гичнээн төлөгдөө явж байна. Гичнээн төлөгдөөгүй байна. А төлөхийн тулд яах вэ? Найдваргүй болсон шалтгаанууд энийг гаргаж ир тавина. Хуулийн байгууллагаас бидний одоо гаргасан энэ дүгнэлтийг бол бид хуулийн байгууллагад бол өгнө. А эндээ бол их хурдтайгаар бол танилцуулна. Монголын ард түмэнд ер нь ийм болсон байна. За энийг одоо цааш зогсоохын тулд одоо яах вэ гэдэг энэ дүгнэлтүүдийг бол бид авчирч гаргаж ир танилцуулна. Нийтдээ 28 зээлдэгчийн 1 их 80 төгрөгийн зээл их шүүхэд шилжүүлж 14 зээлдэгчийг хууль хяналтын байгууллагаар шалгаж байна. Хэрэг энэ хүртэл хүндэрч анхаарлын төвд орсон учраас компаниуд зээлийн эргэн төлөхтэр хөдөлж эхэлсэн гэж албаныхан хэлж байна. 1-р сарын 24-нөөс хойш өнөөдрийг хүртэл 8.6 тэрбум төгрөгийн зээлийн эргэн төлөлт хийгдсэн гэлээ. Мөн 20 зээл буюу 592 тэрбум төгрөгийг зориултын бусаар ашигласан асуудал үүсч хэргийг хуулийн байгууллагаар шалгуулах хүсэлтэд илэрхийлсэн гэж хууль зүйн яамнаас мэдгдлээ. 20 одоо зээлдэгчтэй холбоотой 520 тэрбум төгрөгийн одоо энэ зээлийн асуудлыг бол холбогдох одоо хуулийн байгууллагуудтай хамтарч одоо цаашид бас шалгуулах одоо хүсэлтэй байгааг илэрхийлсэн. Хөгжлийн банкнаас бол 1 сарын сүүлээр бол нийт 52 зээлдэгчдийн одоо аж ахуй нэгжийн мэдээллийг бол авлигата тэмцэх газар шалгуулгаар шилжүүлсэн байгаа. Авлигата тэмцэх газраас бол эдгээр одоо аж ахуй нэгжүүдэд бол шалгалт хийж байгаа нийтлэг үзлэг одоо тодорхой арга хэмжээнүүдийг бол авч хэрэгжүүлж байгаа талаар мэдээл өгсөн. Засгийн газраас бол хуулийн байгууллагуудын үйл ажиллагааны шаардлагатай бүхэл дэмжлэгийг бас үзүүлж ажиллахыг бол ерөнхий сайд өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар онцолж тэмдэглэсэн. Анх байгуулсан зорилго нь хөгжлийг дэмжих, экспортыг нэмэгдүүлэх, төсөл хөтөлбөрийг санхүүжүүлэх ёстой Хөгжлийн банкны ирээдүй чанаргүй зээлийн асуудлаас шалтгаална. Тиймээс зээлийн эргэн төлөхгүй байгаа аж ахуй нэгжүүдтэй хариуцлага тооцож, албан тушаалын давуу байдлыг ашиглан зээл авсан, зориултын бусаар ашигласан тохиолдолд хариуцлага тооцох ажлыг хууль хяналтын байгууллагатай хамтарч ажиллана гэдгийг засгийн газраас мэдгдлээ.